улсын их хурлын 2023 оны хаврын ээлж чуулганаар хэлэлцэх асуудлын тухай улсын их хурлын тогтоолын төслийг Монгол улсын их хурлын тухай хуулийн 18 дугаар зүйлийн 18-ын 4 дэх хэсэг, Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 10 дугаар зүйлийн 11 дэх хэсэг заасны дагуу төрийн байгууллалтын байнгын хорооноос боловсруулж 2023 оны 1-р сарын 18-ны өдрийн байнгын хорооны хурлаанаараа хэлэлцлээ. Төрийн байгууллалтын байнгын хороо, намын бүлэг, байнгын хороо, хууль санаачлагчийн саналыг үндэслэн дараагийн ээлж чуулганаар хилцэх асуудлын талаарх улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулан нэгдсэн хуралдаанд оруулж, хуралдаанд оролцсон гишүүдийн олонхийн саналаар батлах зохицуулалтын дагуу байнгын хороодоос 36, Монгол улсын засгийн газраас 66, улсын их хурлын Монгол ардын намын бүлгээс 37, ардчилсан намын бүлгээс 31 санал ирсэн бөгөөд давхурдсан тоогоор нийт 170 хууль тогтоолын төслийн саналаас Монгол улсын их хурлын 2023 оны хаврын ээлж чуулганаар хилцэх асуудлын жагсаалтад улсын их хурлд өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төсөл болон батлах хугацааг нь хууль тусгайланд заасан 58 хууль тогтоолын төслийг тусгалаа. Мөн Монгол улсын их хурлын 2023 оны хаврын ээлж чуулганаар хэлэлцэх асуудлын жагсаалтад ороогүй хууль тогтоолын төсөл өргөн мэдүүлбэл хэлэлцэх асуудлын дараалалд оруулах асуудлыг тухай бүрд нь Монгол улсын их хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 10 дугаар зүйлийн 17 дахь хэсэг заасны дагуу шийдвэрлэхээр зохицуулсан. Байнгын хорооны хурлдаанаар тогтоолын төслийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн энэ инх болт Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын их хурлын 2020 оны 2 дугаар тогтоол туссан нэн төрөнд батлах шаардлагатай хууль тогтоолын төслийг улсын их хурлд өргөн мэдүүлж хэлэлцүүлэхийг Монгол улсын засгийн газарт даалгах, улсын их хурлын ээлж чуулганаар хэлцэх асуудлыг батлахдаа ач холбогдлоор нь эрэмблэх хууль тогтоолын төслүүдийг батлах хэлцэх гэж ангилах нь зөвтэй талаар улсын их хурлын гишүүн Им Оюун Чимэг, олон нийтийн радио телевизийн тухай хуульд өөрчлөлт оруулах асуудлыг хэлэлцэх нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний тухай хуулийн төслийг хаврын ээлж чуулганаар хэлцэх нь зөвтэй талаар тус тус саналаа илэрхийлсэн болно. Улсын их хурлын гишүүн Эс Бямцогт автоэврийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг тогтоолын төсөлд тусгах талаар санал гаргасныг байнгын хорооны хурлдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Монгол улсын их хурлын 2023 оны хаврын ээлж чуулганаар хэлэлцэх асуудлын тухай улсын их хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хурлдаанаар хэлэлцүүлж батлуулах нь зөвтэй гэсэн саналыг байнгын хорооны хурлдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын их хурлын 2023 оны хаврын ээлж чуулганаар хэлэлцэх асуудлын тухай улсын их хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгууллалтын байнгын хорооны саналд өгнөлтийг хэлэлцэн тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За баярлалаа. За байнгын хорооны саналд өгнөлтөд холбогдуулж асуулт асууж үг хэлэх улсын их хурлын гишүүд байна уу?